Дэлхийн 10 гаруй улсад 300 гаруй салбартай олон улсын сүлжээ ресторан PX Noodle Монголд нээгдлээ. Амт чанартай хоол, шуурхай үйлчилгээтэй гэдгээрээ PX Noodle сүлжээ ресторан онцлогтой. Энэ талаарх мэдээллийг үзүүлье. Манай ресторан нийт хятад маягийн солонгос хоолыг бол хэрэглэгчдэд санал болгодог. Манай яг одоо signature combo бол одоо жампун, жажангмён, тэгээд тансуюк гэсэн хоолнууд байгаа. Тэгэхээр манай одоо хүүхэд залуучуудын одоо идэх дуртай жантай гоймон, одоо хясаатай шүл зэрэг хоолнуудыг бол санал болгож байгаа. Үнийн хувьд бол манай хоол маань 15 мянгаас 40 мянган төгрөгийн хооронд бол хоолнууд маань гарч байгаа. Солонгосын алдарт Pax John Wan тогоочийн үүсгэн байгуулсан Pax нүүдэл ресторан Хан-Уул дүүргийн Carrefour худалдааны төвийн 3 давхарт нэгдлээ. Food Court компани 2023 онд үүсгэн байгуулагдсан юм. Солонгосын номер 1 BBQ ресторан Meal-ийг франчайз эрхтэйгээр Монголд амжилттай нэвтрүүлсэн. Харин энэ удаад Монголын хамгийн анхны жантай гоймонгийн рестораныг ийнхүү нээжээ.